За, хорхоос урд төрлийн ял буюу нийтэд тустай ажил хийх ялыг, за, шүүхийн шийдвэрт тухайн байгууллагыг зааж өгсөн тохиолдолд тухайн байгууллагад нь, за, тусгайлан заагаагүй тохиолдолд шүүхийн шийдвэр гүйцэтгэх байгууллагаас баталсан жагсаалтад заасан байгууллагуудад бол хийж гүйцэтгүүлж байгаа. За, гэмт хэрэг үйлдсэн хүний боловсролын түвшин, мэргэжил, эрхэлж буй ажил, албан тушаал, за, авьяас чадварыг харгалзан, за, мөн төрийн байгууллагын саналыг үндэслээд нийтэд тустай ажил хийх ялыг гүйцэтгүүлэх байгууллагыг бол тогтоодог байгаа. За, говийн бүсэд нүүрлэж буй газрын доройтол цөлжилттэй тэмцэх ажлын хүрээнд бол Дундговь аймгаас санаачилсан Дундговь ногооруулъя дэд хөтөлбөр хэрэгжүүлж байгаа. За, үүний хүрээнд бол шүүхээс нийтэд тустай ажил хийх ялаар ширтгүүлсэн ялтнуудыг Дундговь аймгийн Сумдундын ойн ангид хөрс боловсруулах, үрслэгээ гаргах, мод тарих, услах, арчлах, за, үр түүх зэрлэг зулгаах зэрэг ажлуудыг бол хийж гүйцэтгүүлж байна. Нийтэд тустай ажил хийх ялаар шийтгүүлсэн тухайн хүнийг бол олон нийтээс тусгаарлахгүйгээр гэр оронд нь байх боломж олгодог бөгөөд хөдөлмөрийн дадлага туршлага эзэмшүүлэх, за, тухайн хүнийг бол хөдөлмөрөөр хүмүүжүүлэх замаар бол дахин гэмт хэрэг үйлдэхээс бол урьдчилан сэргийлэхэд оршдог.